생각하고 수입하고 큰 덕도 만화 배우수 일자가 오른 뒤뚱데 도둑다 어떤 설비 사법 양물하다 신치대도 뭐 사이즈로도 뭐 이제 보고 있겠다 그런 컨셉이 이제 얘기 좀 줄 제가 아젠데들로 real time learning 이제 와라 야고 다이브 좀 뭐 зөвхөн суралцах биш бас research-ийг real time live feeds өмнөх одоо зөв чиндийн тавьсан ихтгэл миний хувьд одоо маш чухал одоо талаар боллоо гэж бодож байна. Би болохоор юмаа хийхдээ альва нэг юмыг одоо жоохон үүсгэж байгаа. Тэгээд тэр үүсгэл тундаас одоо ямар нэгэн шийдэл гаргах нь гэсэн зарчмаар ажиллаж байгаа. За өнөөдрийн байгаа миний ихтгэл үнэмшлээ бол суралцах болон үр цаашлах юм бол судалгаа хийх ажлыг роботууд хийх гэсэн би юм итгэл үнэмшлээ. Тэр үүднээс би презентаци хийж байгаа. За дараагийнх нь. За би өөрөө томчтой юм зүйл би Underwriter-ийн Graduate-ийн Бекарсуа Дэлхийн техникийн сургууль би сурсан. Дараа нь Бекарсуагийн сургууль PhD хамгаалсан. Дэлхийн техникийн сургуулийн тахалтай юм дөрвөн лаборатори 3 оноос 6 оноо хооронд 3 жил эрдэм шинжилгээний ажиллагаа ажилласан. Дараа нь Бекарсуагийн сургууль Logic Hilbert-ийн институтэд 4 жил ажилласан. Хагас жил постдокер ажилласан. Бид би Германы боловсролын системийн бакалавраас нэгсүүлээд PhD тэгээ постдок хүртэл 15 жил юм өнгөрөөсөн. Нэг талаар өмнө харахад жоохон бүнхтэй, өнгийн нутгийн 15 жил эцэг их гэрүүлээс оор байж байгаа. А нөгөө тал нь сайн тал нь юу гэхээр би тэр үедээ одоо Германы хамгийн одоо most intelligence одоо quality залуучуудтай эрдэм шинжилгээ хийх юм болцсон гэж бодож байна. Яг энэ орчинд ингээд ажиллахаар нэг хүн ийм болчтой юм байна л да. Тэр хүмүүсөөс сураад альваа юм нэг жоохон алсын хараатай асуудлыг шийдэж урт хугацаанд болж өгөх юм бол азан таарх юм бол бас юм өөрчилж шийдчих гэсэн ийм зорилго өгдөлт юм лээ. Тэгээд энэ зорилгоороо би нэг сургууль бол ажилласан. Тэгээд дараагаар би өөрөө одоо цаг хугацааг бодоод ер нь бол цаг бол ах гэм байлаа гэдгийг бид хүүхэд бах наснаасаа мэдэрдэг боловч яг үнэндээ бид үнэхээр цаг гэдгийг ах гэж ойлгохгүй гэдэг бол олон удаа янз бүрийн байдлаар тавтагдаж гарч магадгүй. Миний хувьд бол цаг бол маш их үнэтэй байна. Тэгээд энд намайг одоо презентац хийх боломжтой болсон таатай баярлалаа. За би ингээд презентац руу гараад ер нь бол ийм байна. Орчин үеийн залуучууд яг юу хүсэж байгаа юм бэ гэдгийг бид бас харах хэрэгтэй байна л да. Тэгэхээр би хүүхдээсээ жишээлбэл манай өвдөрөөс ном уншихгүйсэн багхгүй. Тэгээ би болохоор хүүхдээ болохоор гимн оюуны чиглэлээр одоо топ сургуулиудад сургах гэдэг юм бодолтой байдаг. Гэсэн чинь хүүхд ном уншдаггүй. Тэгээ би асуулалтаа эхлээд бол би хүүхдээ одоо дэлхийн түвшинд өсөхийн тулд төгс англи хэлтэй болох гэж үзсэн. За үүнийг бол би хийж чадсан. Үүний дараа нөгөө хүүхд маань англиар төгс болсон ч гэсэн ном уншихгүй хаан гайхаад үүдээс нэг өдөр асуусан. Чи яагаад ном уншдаггүй юм бэ хүүхд минь гэдгсэн чинь. Аа орчин үеийн хүүхдүүд ном уншихаа байсан шүү дээ гэдгсэн. Тэгэхээр би чи яахаараа дэгдэн чи ном заавал уншихаа шүү дээ. Энэ үед би ажил дээр очиод ингээд манай ажилчид ингээд програм бичгтэй Google-ээр ингээд өдөржингөө юм хайдаг тийм хайгаа тэрнийхөө үр дүн аваад програм болгоод ингээд аваад. Энэ 7 хоног бид бас цаг алдсан юм байна. Тэгээд 7 хоногийн дараа би ажилтнаас асуусан чи ер нь бол үр дүн санахгүй юм шиг байна. Тэгээд 7 хоног ингээд өнгөрчлөө. 7 хоног гэдэг чинь тэр үний одоо цалингийн дөнгөний нэг юм бид үр дүн юм өгөхөөр очиж байгаа байхгүй. Тэгээд яг хуу би өөрийнхөө компани одоо вижн юм уу алсын арга юм уу технологийн гол гол юм дээр өөрөө ихэд орж ресерч хийдэг. Тэгээд нэг удаа төвжиж явж байхдаа Udemy-ийн нөгөө сайт руу ороод ингээд хичээлүүд ингээ хараад байжсэн чинь тэнд биднүүсийн 7 хоног хайж исэн юм ингээ компьютер ингээ байжсан байхгүй 19 доллар 99. Тэгээ би түүнээс хойш компанидаа 9 доллар 99-ээр одоо хичээл авч өгөхөд илүү тодорхой Google-ээр хайхаа болж байгаа. Үний мөнгийг авч байгаа тэр багш маань өөрөө дэлхий дээр одоо байж болдог бүх юмыг бидний өмнөөс хайгаа зэгцлээ, журмлаад ингээ гоё контент ингээ өгсөн байна. Тэгээ тэр 9 доллар буюу 10 доллар юм 40 мянган удаа дэлхийгээ зарах гэдэг бол өөрө дангаараа тэр гэж ямар их одоо санхүү өнөөр
одоо сангийн том одоо их үсэг болж байгаа гэдэг харуулж байна. Түүнээс хойш ерөөсөө ажиллаа эрчимжүүлээд үүнийг яг бодит болгоо ажиллаа. Тэгэхээр орчин үеийн залуучууд зөвхөн бизнес шингээд нэг өдөрлийн 7-8 хичээл хийчээ, тэгээд 16-7-ийн хичээл хийчээ, нэг бакалавр авдаг энэ биш юм байна. Энэ эдгүүс тэрийг яг үнэндээ дотроо хүсдэггүй юм байна. Жишээ нь Германд бол 3-4 хичээлийг л өгдөг семестр. Яг нь сонирхлороо 5-6 хичээлийг авч явж байгаа үнэхээр хайдаг барахгүй. Тэгээд үнэхээр онц дүнтэй төгсөйг бол 3-4 хичээлийг нэг семестрэд үзээд байгаа. Гэтэл намайг Монгол руу явахад 7-8-9 хичээл бид үздэг байсан. Би 15 жилийн дараа ирэхэд 7-8-9 хичээл байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу харуулж байгаа гэхээр энэ доктор нэг юм баг бол бай. Энэ багийг бид хизээ гаргаж авахгүй. Тэгэхээр залуучууд бол спортын мөрөнд хөгжим сонсомоор байна. Өөр олон юмыг мэдмээр байна. А гэтэл яхаараа би одоо энэ 16-7-ийн хичээл дээр ингээд одоо нухалтаад одоо тэнд хамаг цагаа өнгөрөх бай гэдэг асуудал байгаа байхгүй. Тэгээ энийг биднээс өөрчлөх юм тоо хүн бол маш их юм сурмаар байдаг. Гэхдээ цаг бол байхгүй юм байна. Тийм учраас цагийн гараж авъя. Тэгээд дараагийн сайдыг гисэн юм жолоо. Та бүхэн мэднэ энэ сайдуудыг, энэ сайдууд өнөөдөр үйлчлэл үзүүлдэг. Эднүүсийн сул тал байна, дараагийн хөгжлөлт гэж байна. А биднүүсийн хийж байгаа энэний одоо байхгүй байгаа зүйл дээр нь жоохон интенсив хийний ажиллая гэсэн ийм зорилго үүсгэсэн. За дараагийн Энэ бол зөвхөн технологиос гадна юм сурхаар үүсэх нэг жоохон бас хөдөлгөх хэрэгтэй юм шиг надад санагдсан. Эхлээд тэр үндсэн сурах арга зүйд дээр жоохон өөрчлөлтийг авчираад дараагаар нь технологиор түүнийг ингээд дэмжүүлчих юм бол ерөнхийдөө бас боломжийн хэмжээний одоо шинжлэх ухааныг авчирчих юм байна. За би ингээд сурах арга зүйгээс нь эхлээд ер нь бол ингэдэг багт одоо бид биднес танхимын хичээлийн давуу талыг бол сайн soft skill гэж хэлсэн тийм амт харилцаа, биеийнхээ гоё ярин гэдэг энийг үнэхээр орлуулж болох уугүй гэдэг нэг асуудал байгаа хэрэг. Тэр асуултан дээр биднээс өнөөдрийн төвшөндөө хариулт өгөх юм бол хичээсэн. За бидээс энэ дээр болохоор master knowledge гэдэг юм гар утсны програмыг гаргаад тэгээд ер нь бол энэ бас амьд харилцааг бол орлуулж болох юм байна. Бас болох юм байна гэсэн ийм чиглэлээр одоо мотивацаар явж байна. За дараагийнхаа. За ер нь бол ийм байна. За хамгийн хүнд одоо математик гэж хилээд байгаа яг өндөө бол хүн биш хамгийн их юм магадгүй өөр шинжлэх ухаан байж магадгүй гэхдээ математикийг хүн гэж авч үзээд энэ сэдвийг биднес өнөөдөр сурья гэж бодлоо. Сурья гэж бодлоо. Тэр боломжлогт байдлаар биднес 16-7-ийн програмтай явна. Түүнийг одоо дунджаар хэмүү өсөлт одоо стандартаараа 3 удаа үнэлгээ авах. Эхний 2-р тэгээд эцсийн гэсэн шалгалтаар биднес 16-7 хоног математик гэдэг шинжлэх ухааны мэдлэгийг авч байгаа хүүхдүүд бол шалгарч байгаа. За тэгвэл манайх биднес болохоор энийг хангалтгүй гэж үлдэж байгаа хэрэг. 16 удаа хичээл заагаа семинар явуулчаар яхаараа 3 удаа хүний мэдлэгийг шалгаад тэгээд дүн тавьд юм бэ гэдэг асуулт. Тэгэхээр энийг нь биднес одоо хугацааны хувьд нь уртцаа бүхэл хугацаа бол ярьсангүй. Тэгэхээр их болгоод ихтэй real time гэдэг чиглэл рүү орж ирнэ гэсэн санаа. Тэгэхээр нэгдүгээр биднес хичээл болгоны дараа тест явуулдаг гэдэг санаа. Өөрөөр бол маш цаг 30 минут ярьлаа. Та заасан бол заавалжгүй та 16-7-ийн нэг цаг 30 минут хичээл заачаад яхаараа та энэ сар хагасын дараа эхнийхээ шалгалтыг авдаг юм. Энэ хаанаас үүссэн гэдэг асуулт. Та цаг 30 минут өмнөх цагийг өрсөн бүнд мэдлэг өгч байгаа. Түүнийхээ дараа та заавал тэр үнэхээр мэдлэг ойлгуулсан байноу, тэр оюутан ойлгосон байноу гэдгийг баталгаажуулж болох ёстой. Тэгэхээр энэ манай ихний зарчим бол 16 удаа сорил авна гэсэн зарчим байна шүү. За тэгэнгүүт цаг 30 минут гэдэг чинь бол одоо юу гэдэг 10 жилээр дунд 45-аар 2 удаа гэж. Дунд нь цаг 30 минут чинь бас урт агцсан. Тэгвэл дунд нь дахиад нэг одоо өөрөөр нэг хичээлдээ 2 сорил авна гэж үзэх юм бол 32 гэдэг сорил яваад л жаа. Тэгэхээр хэрэгцээнэ биднес энэ төвшнөөр биднес хэрвээ сорилыг явуулж чадах юм бол хүнд одоо мэдлэг баттай өгч ийнэ гэдэг юм биднес дотоод явна гэсэн. Харамсалтай нь өнөөдрийн байгаа одоо ажлын хүч ч юм уу эсвэл технологийн нөөц бололцоо ялангуяа манай Монгол ч юм уу биднес 32 битгий хэл 16 удаа биднес тест явуулах боломж байхгүй. А ийм биднес энэ 3 удаагийнхаа сорилыг биднес бөө юм болж одоо авдаг тийм. Тэрний стратегийн дээр
Айлгаа би тэнгэрийн хөлс ихтэй үнхээр миний одоо хамгийн их одоо суул сугуудаас гарыг гэдэг зоригтой бол би эрдэм шинжилгээний ажил хиймээр байдаг. Гэтэл би багш нарынхаа АБ цагтаа би зурвал цараагаад 9 сарын 6 сарын 15 өдөр хөржөөс удаа байна. Би үнэндээ үнхээр фрустрейтед болж байна тийм. Би ягаад өнөөдөр амьдралынхаа энэ сайхан гой мөчүүдийг ягаараа би зүгээр Excel-дээр хэдэн мөрийг нааш шашин болгож гарын үсэг зурагтай зориулах хэрэгтэй вэ гэдэг миний гол таних шалтгаан болсон юм аа. За тэгэхээр энэ master knowledge маань болохоор энэ өнгөн гарууд энэ дээр байгаа. Master knowledge бол энэ дээр яг тийм амьд харилцааг аль болох өгөн. А тэгэхээр knowledge monster-ийнхаа тусламжтайгаар энэ 32 одоо давтамжтай шалгалт бүр цаашлах юм бол за хичээл ингээд тавчлаа. Үнэхээр 32-ыг бидээс аваад ингээд багшийн зүгээс энэ соёлыг мэдлэгийг баталгаажуулаад өгчтэй. Тэгэхээр дараагаар нь хүүхэд гарлаа. Тэр бол амд имидээ сурах хэрэгтэй, давтах хэрэгтэй, тогтоох хэрэгтэй, чэйжлэх хэрэгтэй, ухаж ойлгох хэрэгтэй. Тэгвэл тэр хүүхдийг яаж бас яах юм? Тэр хүүхэд нөгөө нэг ноёлогоо өрөөл дахиад англи хэлээр чэйжлэх, цааш тавиад явж явах юм уу? Эсвэл одоо байр чэйжлэх, пилээд уншаад ингээд явж явах хэрэгтэй юм уу? Тэгвэл биднээс энэ тоо 32-оос илүү гарч ирэх юм байна. Энд яг мэдлэг авах, толгоон цоож, олон жилийн турш хадгалах, эсвэл яг өөрөө үнэхээр одоо юм тийм юмыг цохооч хүртлээ эксперт болохын тулд энэ 32-оос илүү юм байна. За энийг бодохоор бидлээс хэмэд оюуны алгоритмны тусламжтай хүн зөвхөн хугацаанд одоо хурд хугацаанд тогтоохлох ийм техник ажиллуулж энэ knowledge mastery-г бидлээс гаргаж энэ хоёр системийн үр дүнд бидлээс цогцоор нь ер нь тодорхой хэмжээнд хүнд оюуны мэдлэгийг хүргэх юм байна гэсэн ийм концепт дээр дараагийн. За тэгэхээр life learning video-д real time learning гэхээр бидээс нэгдүгээр танхимын хичээлийг шууд broadcast хийх юм технологийн шийдлээс санал болгоо. За тэр маань одоо яг Facebook дээр байгаа юм шиг багшийн хичээл өнөөдөр яг 15 минутын дараа хийсэн бол шууд бүтэлдээ болсон нь live явахаа тэр үед нь танхимтай байж болох, танхимгүй байж болох, эмнэлэгтэй байж болох, гадаад хөдөө орон нутгад байж болох тэр хичээл руугаа live явуулж байна. А эсвэл мэдээж боломжтой байлтараа одоо Udemy хүмүүстэй байгаа шиг өөрөө ороод хичээж хамаагүй цагтаа одоо орж үзв. За энэ бол ихний удаа. А хоёрдугаар нь гар утс. А биднес гар утсанд үнэхээр өмжилттэй болсон. А үнэхээр одоо юу гэдэг цагийн хэмнэг юм авъя гэж бол гар утс хангалттай болсон юм байна. Тийм учраас одоо desktop, laptop-оос илүү гар утс руу гэдэг бүр ийм агрессивний ийм шаардлагыг бол тавьж явж байгаа. За энэ бол гар утс. За энэ дөр актив. Тэгэхээр хэрвээ танхим дээр бас юм бол за да ер нь танхим дээр ч гэсэн хүн интерактив байх үү дээ. 20 үнэн багш цаахад бол нэг many to one, one to many гэдэг байдлаар тэгээ багшийн асуулт бол нэг ойролцоогоор нэг 10 үнэн хөрнөөхөөс болсон нь чимээгүй дуугүй дотроо юм бодоод ингэ байж байгаа. Тэгэхээр тэр бол бас амьд харилцаа гэж бод би бас хэлэхгүй байгаа юм байна. Тэгэхээр яаж тэр 20-ыг нь бүгднгийн одоо авах юм бол энэ бол амьд харилцаа гэж. Тэгэхээр энэ дээр бид бас амьд харилцаа бол асуу сорилт одоо төрөл бүрийн одоогийн одоо програм хангамж санд болгож байгаа бүх чиглэлээр нь аваад дараагаар нь real time analytics тэр бүх одоо ямар ч цаг бүр 0 секунд багш бүр 0 секунд дараагийнхаа сургалтын дүн шинжилгээндээр одоо зарцуулах ийм хэмжээнд лайв бидлээс түгжинс гэж хэлж өгнө гэсэн. Ийм дөрвөн одоо шин чанар байх юм бол биднээс одоо real time learning гэж юм аа гэдэг ийм концептыг зөвшөөрч байгаа. За дараагийнх нь. За эхнийхдээ би жоохон задлаа. А биднээс ойролцоогоор 45-аас 50 метр квадратыг бэлдсэн байгаа. Аунд камернууд одоо микрофон, телевиз, самбар одоо юу гэдэг аль болох хичээлд одоо зааж болох ийм төхөөрөмжүүдийг бэлдээ. За тэр өөрөө бол юусоо дотор нь баг хэн суухгүй та өөрөө календар дээр юм ачаалаад өөрөө ороод цагийнхаа цагийн 35 минут 45 минут цагийг бол шууд ороод өөрийнхөө дуртай одоо бичлэг хийгээд явхад бидний цаадт нь одоо манай програмууд цаадт нь ажиллаад таны имийг эдит хийгээд яаж оруулах яаж хийсэн гэдэг бол хийх хоёр шугамар явна. Нэгдүгээр нь уламжлалт одоо энэ Coursera, Udemy дээр хийгээд байгаа шиг хөдөлгөөнгүү видео барьж агаад даунлоод хийдэг үздэг хатгаар нөгөөдгөө болохоор шууд live stream хийн магадгүй одоо шууд энэ ч live stream гэхэд гар утсан дээр аван гэсэн санаа. За энийг бол биднээс одоо зөвхөн танхимын 22-наас биш одоо дорнд баян үеийн уус одоо хаана байдгийг тэнд үзэх сонирхолтой бүх хүмүүсөөр бүгдээс
тааж явуулна гэсэн. За энэ бол зөвхөн одоо аюултай техникийн шийдэл. Энэ байгаа шүү. За хоёрдугаар нь болохоор энэ лайв тестинг буюу энэ мульти чойс тест бүх юм бол тестээр явуулж болно, шалгаж болно гэсэн одоо амбицийн доо. Багш ярьж байгаа би одоо ингэж ярьж байгаа 45 минут боллоо. Дүнгүүд би шууд сорилоо 50 дүнгүүд тийм байж байгаа 20 оюуд бол манд эргүүлээд надад хариултыг өгнө. Энэ байдлаар ингээд интерактивны одоо чөлөөтэй байдлыг үүсгэх юм байна. За энэ бол ингээд хоёр чиглэлээр бидээс ингээд энэ бол бидний бас амьд харилцааг оруулж байгаа гэсэн гол шинж чанар яаж байгаа. За дараагийн юм. За дүнгүүдэл 4-8 секунд гэсэн шууд ингээд цацлаа авлаа. Тэнгүүд аналитик үсөө багшин гаргасан дээр хүсэх юм бол өөрөөх нь одоо хувийн багш яаж тохируулснаас болоод хүмүүний гар утсан дээр ингээд гараа авчих. Би жоохон байж байгаа энэ талаар демо зүйл тавна. За дараа. За тэгээ эхний юу болохоор мастер ноолж гээд ерөнхийдөө зөвхөн ихтэй сургууль гэлтгэс илүүтэй бидэн зөндөө олон сурах юм байна. Жишээлх юм бол саяхан би нэг юу үтсэн. Би чинь өнгөөр гарнаа сурмаар байгаа хөөхгүй. Гэхдээ тэрийг нэг айгүй ингээд амжаан сураад ч юм уу сертификат аваад янз бүр биштэй. Зүгээр нэг юм хагас бүтэнсээр би нэг хоббигаар нэг бодсон юм аа нэг өөрөө хийчихэр юм байгаад байгаа хөөхгүй. Тэнгүүд би тэр нэг 35 минут мөн 45 минут гарнаурын бичлэгийг үзээл 100 айлаас очиод өгөөмжөө аваад би нэг хийчихэр юм нэг би хаанаас олж авах вэ гэдэг асуудал байгаа хөөхгүй. Эсвэл би одоо зүгээр нэг сайхан морь тамгалж үзмээр байгаа аахгүй тийм морь тамгалтыг тийм тэр чинь бас нэг скил явж байгаа аахгүй тэнгүүд яг ингэдэг тэгдэг гэлгээ яг виртуалны эсвэл видеоноос би авчмаар байгаа гих мэтэр зөвхөн ихтэй сургууль гэхгүй бидний мэдлэг хаана хэн дэрийг сонгож тэр болгоны бидлээс энд 50 үднэс аппликейшн бийцэн байгаа за дараагийн юм за ингээд бидээс видео болон одоо юм тийм онлайн бичлэгүүдээ ингээд мастер ноолжер аваад ирэхлээр нөгөө сорилын асуудал байгаа. За энэ бол ноолж мастер цэг юм ингээд ажиллаж байгаа. Нөгөөдг нь бол харахаа ажиллаг байгаа. Энэ бол нэг жилийн хугацаанд бол санд орчлон одоо сургуулиуд дээр бидээс 10 жилийн хүүхдүүдэд бол туссан. Биднээстээ гол харилцдаг түвшин нь яг юу вэ гэсэн чинь их сонирхолтой юм болж авсан. Жишээ нь нэг 20 хүүхдээс суулгаж байгаа ингээд хичээл заагаа тэгээд юм асуусан ч юу ч хариултгүй байхгүй болсон байхгүй. Тэгээд бид дараагаар нь энэ системээр хэрэглээд асуултуудаа тавиад өгсөн чинь тэнд дээр маш идэвхтэй багхгүй. Өөрөөр бид хамгийн анх сууж байгаа идэвхгүй хүмүүсийн тахин дотор юу байгааг гэдгийг би түүнээс асуухгүйгээр энэ одоо юу гэдэг сорилт болон тест системээр дамжуулаад авчихсан. За яг энэ бол гэхдээ эхлээд анх үсэлтэд жоохон агрессивний үс юу гэхээр багш уу хичээл заахгүй зөвхөн асуулт тавьж байгаа хүнд юмыг сурцуулаад ойлгох чинь гэдэг юм. Методикийг бол гөөж явж байгаа. Тэр маань түрүүний сая чирэм чимтэй гарч байгаа тэр хиймэл оюуны алгоритм ч юм уу өгдлөө суралцаж өөрөө зүү тогтгийг нь олоод дөрмийг нь тогтоогоор тэгээд тэрийг би мэдчихлээ гэж мэддэг болгож авч байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол тийм чиглэлээр бол анх үүссэн. За энэ дээр жишээлбэл бид нүс юм дээр туршиж чинь хүрдийг одоо яг ингээд хүүхдүүд нэгдүгээр ангид ингээд хурд чэйж дүүлж байгаа. Дараа нь бүтэн өдрөл явах гэх гэж бид нүс бодож байна. Тэгэхээр тэр юг ажиглаж байгаа хүрдийг бол жишээ нь багш одоо заахдаа багш зааж олон төгтөөд энэ методикийн хувьд бол багш ирэхгүй гэж үзэж байгаа байхгүй шууд одоо юу гэдэг асуулт тавьж байгаа тэгээд хэд хэдэн татамжийн дараа өөрөө өгөл суралцаад тэд дээр ямар ч тоог нэмсэн тэр тоо өөрөө гарсан юм байна гэдэг дүрмийг яг машин өөрөө суралцаад олж байгаа шиг хүн өөрөө суралцаад олох гэж байгаа байхгүй тийм зарчмаар тэр хүрдний асуултыг яаж одоо юу гэдэг компактны боломжит минимум хөлбөр дээр нь тавьж байгаа энэ систем рүү оруулах юм бол бидлээс энэ дээр татвар суралцуулж байгаа бол бүгд рүү оруулна гэсэн ийм зорилготой. Нөгөө нэг хоёрдугаар шин чанар нь болохоор урт хугацаанд тогтоом барих гэдэг юм байна асуудал. За яг гоо тэр хүүхэд ингээд татвар сорилт бол ингээд орчлоо гацлаа. Тэр мэдээлэл хурд тэгэхээр үнэн зөв хариусан гэдэг юм түүхий өгүүлбэрлээс бидлээс тэр хүүхдийн энийг матлах магадлал одоо энийг матлах хугацаа хэр байна гэдэг үнэлгээ гаргаад дараагаар нь тэр хүүхдээ одоо удирдах урт хугацаанд мэдлэг юм байна гэсэн ийм концептээр бол бид програмаар ажиллаж байгаа. За. За энэгүүд биднээс
Тэрний өөр дээр бол нэг оломжлол биднес мэдэнтэй янз бүрийн multi choice програм байдаг тийм зөв юм даа бүгд бовайлус нараа гэдэг юм. Энийг бол биднес фри явуулна. А ультра fast гэдэг бол real үнэхээр хиймэл оюуны алгоритм ажилладаг. Энэ дээр яаж ажиллах вэ гэхээр ерөнхий санаа би одоо жишээ магаш төрийн ап хаагчийн шалгалттай багтав. Би өнөөдөр энд ажилдаа, тэнд ажилдаа ингээ орой явсаар ялаад надад үндсэндээ 3-аас 4 цагийн одоо хугацаа би тэр зузаан номны хувь дүрм журм одоо янз бүрийн юмнуудыг учрыг нь олоод магаш төрийн ап хаагчийн шалгалтанд 9 цагаас ороход би тэнцэх ёстой. Энэ миний зорилго гэж бодлоо гэж бодъё. Тэгвэл би програм дээр 3 цаг надад байна гэсэн тохиолдолд нөгөө зузаан номны шалгалт сорилоос програм маань тэр хүний өмнө хариулжсэн чадвар асуултуудын хоорондох уялдаа хурд үн зөв байдлыг нь одоо тооцоолон бодож байгаа энэ хүнд 3 цагийн хугацаанд тэгвэл энэ 100,000 асуултаас энэ дээр авъя гэдэг тооцоолтыг бол гаргаж байна. Тэгээ та яг л жин дээр байгаа юм шиг бурхны зам дээр үүж байгаа юм шиг ультра фаст дээр бол та ямар нэгэн одоо илүү тутуу одоо менежментгүйгээр та зам хурдсаа тэ та дагаж хөөх ёстой. Програм таны тренинг хийж та мэдлэг аваад 9 цаг дээр магаа шалгалтандаа амжилттай орно гэсэн ийм зүйл. Айл тэрийн энэ бол фри биш ээ коммерчлал бол явуулна гэсэн ийм зүйл байгаа. Одоогоор бол фри явж байгаа туршилтын байна. За дараагийн. За одоо би 3 дахь эсвэргүү орж ин бидүүс юу аюул судалгааны үйлдэл дээр зориулагдсан одоо үүтэн судалгаач миний биеэр ч гэдэг юм уу тийм ийм дүнэлдэг аюул хийдэг тийм энэ яг дата маань хаана байна вэ яаж одоо байршиж байна яаж цуглуулва гэдэг нэг асуудал байна. Хоёрдугаар асуудал нь болохоор би өнөөдөр одоо PhD хийлээ гэж бодъё. Одоо Монгол улстай одоо хаврын нийтлэг ч юм уу ямар нэгэн судалгаа хийлээ гэхэд би ямар нэгэн өгдөл цуглуулах хэрэгтэй болтоо. Ер нь яг хөө ингээд харж байхад бол ихэнх проблем бол одоо туршилтын шинжлэх ухаанд сурж байгаа одоо салбарын шинжлэх ухаанууд маань эхлээд бол өгдөл цуглуулахтай бол маш их хар ажил ийм. Тэгээд дараагаар нөгөөдгөө статистикээр одоо тооцоолдог. Тэгээд тэрнийг нэг математик их сургуулийн шүтээсийн багшаар нэг хянуулаад тэгээд болж гинэ гэдэг юм бол бас цаашаагаа яваад ингээд нэг юм өчтөө байна та. Тэгэхээр бид нэг ерөнхийд ингэж хараад байна. Энэ статистикийг өөрөө бодохгүй. Хэрэгцээ багхгүй. Энэ бол машин шууд болно. Тэнгүүтэл энэ дээр дараагийн бид үс энэ дээр юм бас асуулга гэдэг аппликейшн гаргасан байгаа. За энэ асуулга гэдэг аппликейшний тусламжтайгаар real time live short асуултаа бүтээс Facebook шиг нэг Монголын апп руу цацсан. Тэнгүүд л одоо юм дээр бид үс төврийн нэг 8000 авах эсвэл төврийн судалгаа гэж ярьдаг. Зүгээр энэ open net-тэй real time тэгээ хүмүүс бол одоо юм дээр та өглөө осоо кофе уух уу, суу уух уу, яг үйдгүй бүх төрлийн судалгаануудыг тэр чөлөөлөө фри домоор явуулдаг. За энэ дээр бол хэрэглэгч яг фейсбүүкийн хостыг үзсэн шиг тийм тухайн юмда хариулаад нийгэмд хувь нэмэр оруулна. Тэрний арга судлаач хүмүүс өөрөө асуултаа тавьсан байдаг. Тэр өөрөө судлаачтай очно гэсэн санаа. Тэгээ дараагийн зүйл. За тэгвэл энэ судалгааны ажлыг бид нэг 5 фазад нэг хувааж үзэх үзье. Нэг нь болохоор энэ дата цуглуулга, тэгээд датагаа одоо төрслээ, графчлуулаад, тэгээд анализ хийгээд энэ үйлдэл яг уламжлалт одоо математик одоо статистик суур методод яваад дараагаар нь датагаа бусдаж шилжүүлээд энэ миний дата шүү. Би энэ усны одоо аюудын чанарын шинжилгээ яг 9-оны 6 сарын байдлаар хийсэн шүү гэдэг хаягтай цаг хугацаатай хаягчлалтаагаар ингэж байшуулдаг, шэйрэлдэг юм гой соёлтой. За тэгээ үнэн зөв датан дээр би явж шүү гэдгээ бас багтдаг юм. Энэ болохоор яг тэр нөгөө статистик болон хиймэл оюуны алгоритм статистикийг халаад халах гэж шууд автомат хийгээд нэг орнд хийгээд
А тэгээд химид оюуны нарийн алгоритм нь сая цэвэрлэгдсэн инснээр наривчл буюу тэр персепшн сайтгаар гаргаж ирэх гэдэг ийм таван фастер болж байна. Тэгээд энэ ногоо хоёр ногооныг бол бид хилцээ. Бид бас энэ дээр бизнес интелижэнс одоо төрслийн хөдөлгөөн, навигашн, аналитик хийдэг энэ зүйлүүдийг бол бид хилцсэн. Одоо бид бас энэ дээр явж байна. Энэ дээр саяны инснээр гар утсны програм бид бас 52 оны дараа бид бас 10 сарын нэгнээс бид зах зээлтэй тавиад ирсэн судлаач хүм болгоны гарын аппликейшн болох хэрэгтэй. За бид бол тэрний маркетинг, дистрибьютор, судалгаа яаж гаргах уу, хэн авч байгаа, яаж байгаа тэр бүх платформыг хийв. Тэмүүл бид бас таны өргөдлийг аваад дүрслээд анализ хийгээд энэ хэмжээнд хүртэл бид бас ажиллана. Дараа нь таны дата хэрвээ зөвшөөрөх юм бол та паблик Монгол дата цэгийн юм дээр тавиад шеэрлээд эсвэл баяжуулаад ингэж явах хэрэгтэй. За энэ бол бидний 20 оны ажил болох ийм төлөвлөгөөтэй юм шиг явж байгаа маа. За баярлалаа. За ингээд ерөнхийдөө би дүгнэлтийг хий. А энэ гурван концептор нийлүүлээд эсвэл тус тусд нь одоо бүтээгдэхүүн гэж бид бас хардаг. Эсвэл нийлүүлээд бүтээгдэхүүн боллоо гэж үзэхэд бидлүүс ихтэй сургууль, сурч байгаа процесс, судалгаа хийж байгаа процессыг яаж дэмжих вэ? За нэгдүгээр нь бидлүүс тэр сорилттой, лайв видеотой одоо энэ харьцаагаар багшийн бол заасан хичээлийн ойлголтыг бол батлах юм. Тэг багш өөрөө хичээлээ дүгнээд би өнөөдөр ийм хичээл заалаа, маргааш үү заах үлээ оюутнууд ийм хувьтай явж ийн тэрийг буруу олох бол гэдэг ийм хичээлийнхаа контентыг манипулейшн хийгээд дараагийнхаа хичээл дээр одоо орж ирдэг ийм идэвхтэй багш тэрнээсөө 6 сарын 10-наас 8 сарын 25 хүртэл лаптопоо нээгүү багш биш тийм ингэж гоё ирээдүйн хөгжлийн төлөө идэвхтэй ажилладаг энэ нөхцөлийг бүрдүүлэл 3-р нь болохоор хичээлийн агуулгыг нөхцөл тохируулах гэж байна. Жишээлбэл бол одоо юу гэдэг би өнөөдөр цаг 30 минут хичээл заачаад асуудал тавьсан чинь эсвэл хичээл эхлэхээс өмнө асуудал тавьсан чинь миний загчаас юм уу оюутнууд мэдчихэд би яагаад дахиад цаг 30 минут заах ёстой юм. Тэгэхээр энэ уян хатан одоо өөрчлөлтийг бол нөхцөлтөнд тохируулж авчрах. За тэгээд түрүүн хэлсэн шалгалтын үр дүнгийн шинжилгээ 0 секунд real time дээшээ гэвэл өөртөө байна уу сурж байгаа юм зүгээр. За дараагийн нь болохоор энэ жоохон магистр эсвэл одоо доктор судалгаа хийж байгаа хүмүүстэй зориулсан асын зайнаас суралцмаар байна. Би насанд хүрсэн байна. Бас заавчгүй энд хүрч ирэх шаардлагатай алдар төгжрөө байна. Ажлын авч явдаг юм асуудал байна. Би зайн суралцмаар байна. Хоёрдугаар хугаар хоцортлоо би айлгамаар байна. Бисээ 2-3 хичээл дээр яажлаа. Гэтэ би асуултанд хариулсан чинь мэддэг юм байна. Ашгүй би хичээлээ одоо хичээлээс очиод очихгүй байхад бас нэг буруудаг юм байна ч юм уу. Иймэрхүү зүйлд тэгээд энэ судалгааны өвлийг цуглуулах шинжлэх энэ зүйлүүд бол Монгол татаад бид нүс хийх юм аа. За дараагийн слайд дээр. Тэгээд unlimited learning гэдэг бол хөвхөн дараа нь хичээл дууссаны дараа өөрөө master knowledge маш мастер ашиглаад чөлөөтэй сурах. Дараагийн слайд авах үү? А тэгээд та ингээд би та бүхэнд энэ гурван бүтээлтнийг танилцуулсан. За knowledge master цэгийн нь бол веб хөтөлбөрөөрөө жилийн өмнө гарсан туршилтаар бол явж байсан. Одоо бид нүс энэний Knowledge хөтөлбөр and Master Knowledge бол ер нь бол бэлэн болчлоо. Бид яг дэмонодыг авчирлаа. За ингээд энэ хоёрыг бид нүс хоёр талангийн дараа бол мобайлтай хамт зах зээлдээ гаргаж нэвтрүүлэн. За Монгол датаг бол бид нүс судалгааны application бас хоёр талангийн дараа гаргахаас эхлүүлээд тэгээ цаашаа өөрөөр хуваалц одоо шийдлэг энэ зүйлийг зохицуулах юм байна. За одоо би чинь яг видео бол бизнес ерөнхийдөө таа бүгд төсөөлж байгаа баг. Саяны скриншот тавснаа ингээд видеонууд явна. За энэ хоёр хуцсан дээр явна. За нөгөө цаанаас сөрөрөөс яаж цацагаас хамаараа лайв үзэж болно, шеэр үзэж болно. За одоо би нэг гол юм. За ингээд багш ингээд хичээлээ ингээд юу за би жишээ нэмэлт хичээл юм байна. Би өөрөө оюун санааны хувьд бол окей. Хөдөлмөдөө нэг мэс зас хийгээд хөдөлж чадахгүй байна. А бусдаар бол би орон дээрээ бол би үгээр юм хийж боломжтой байхгүй. Тэгэнгүүт би яг бол нам уншмааргүй байна. Эсвэл яамааргүй. Багшийн хичээл яг болж ирэв. Би лайв бродкастинг авлаа. Аунгоо би бас
интерактивний амьд харилцаагаа үүсгэмээр байна. Тэнгүүд багш хичээлээ зааж явах ёстой. Энэ гарсан тийм. Одоо энэ хаалцсан. За тэнгүүд багш хичээлээ заагаад. За хүүхдүүдээ одоо та бүхэн миний заасан хичээлийг хэр ойлгосон талаар би та бүхнээс гэж одоо сорил авъя. Тэнд бол үнэ хариуцсан байсан юу? Энэ англи хэлний тест тэр цэгүүдийн доор энэ дараах одоо A B C D E option-ууд бол гарч ирэх ёстой. Тэгэл хүүхдүүд дээр бүхэн дээр нь энд нэлээдтэй гар утасны програм байгаа. Тэнгүүд л одоо би одоо юу гэдэг энэ хамгийн сүүлийн дээр standing гэдгийг би одоо сонгоё гэж үзэх юм бол багш асуулт тавьсны дараагаар эрхний нэгдлээ хариулах эрхний нэгдлээ тодорхой мэдээж хугацаадаа одоо бид шиг энэ дээр би бол симуляци хийчихээ бүх хүмүүсүүд бүгдээрээ энэ дээр ингээд одоо өөрийнхөө хариултыг тавихад энэ одоо асуулт бол ямар байна гэдгийг түүний хэлснээр 0 секунд real time шууд одоо шинжилгээ гарч ирэх гэсэн зөвхөн нэг асуултанд окей. За тэнгууд багш За баярлалаа та бүхэн энэ асуултанд хариулсан. Манайхан юм байна даа. Шууд энэ дэгдсэн дээр хараа ярьчих болно. Эсвэл одоо ямар нэгэн тохиролцоор за би дараагийн асуултыг тавья. Жишээ нь би судлаач хүн. Би судалгаа аммаар яг инженеэс би судалгаа аммаар жишээлбэл та бүхэн ямар өөр материалын судалгаа одоо хэрэглэж вэ гэдэг би судалгаа авъя гэж болно. Тэр тохиолдолд би энэ асуултаа тавьлаа. Тэнгүүд л энд Mobicom Unitel жи мобайл шопоо гэдэг та яг түүний түүний үзүүлсэн хийх дагуу энд надад ирэхний төсөл байгаа би энэ утсан дээрээс би бол SkyClick бол хийдэг энд олон SkyClick гэдэг юм байдаг энд real time болж байгаа тэр энэ дээр сая 25 хүн хариулт өгч байгаа юм бол энэ диаграмын бүдээр ингээд хөдлөд real time явна гэсэн санаа. За би ингээд энэ демог бол зөвхөн нөгөө ийм багны диаграмдаар бол явлаа. Аа гөрн ки value бацэд нөгөө статистик ямар одоо тоонд нөгөө яасан гэдэгтэй нөгөө тэгүр гарна уу, доогоор гарна уу. Энэ бол бизнес юм. Аа чи хаасан юм шийдсэн юм фреймворк байна. Аа өнөөдөр бол демогоор бол ийм тав тал байгаа. Хаалт тав тал байгаа.